Дархан арьс ширний зовсолбрыг урагшлуулж малын арьс ширээ түүхийдийн 50-60% боловсруулах ёстой гэдгийг улсын хурал дахь хөдөө аж ахуйн хөгжлийг дэмжих, экспортыг нэмэгдүүлэх зорилготой лобби бүлгийнхэн илэрхийлж байна. Учир нь нэг хэсэг хөндний нэхий боодол бохины үн хүрэхгүй байсан. Харин одоо мах бэлтгэлийн компаниуд нэхийг үнгүй аваач гэсэн ч тоож авахгүй байгааг хэлж байна. Манай улсын эдийн засагт жин дардаг уулуурхаан салбарт ажил эрхлэлтийн 4% нь хамаарч байхад мал аж ахуйн салбар хөдөлмөрийн зах зээлийн 90% бий болгодог. Гэхдээ өнөөдөр бүтээмж бага байна. Эмэлтэд байрлалтай мах бэлтгэлийн компаниуд өнөөдөр хоньны нэхий ямар үн цэнтэй болсныг ингэж хэлж байна. Одоо хоньны нэхий гэдэг нь одоо нэг нэг хайж шүү дээ. Эрдөөсөө бид нар хүнд өгөө үнгүй ирээд аваач гэгээд гуйсан ч нэг хүмүүс маань авахгүй л байна л да. Малын гаралтай түүхийд ийм үн цэнгүү болчихсан асуудлыг шийдвэрлэхийн тулд хувийн хвшлийн жилдээ 10 сая ширхэг арьс шир боловсруулах үйлдвэрүүд 10 мянган тонн ноос боловсруулах, ноос, угаах, самнах үйлдвэр цэвэрлэх байгууламж, дэд бүтцийн барилга байгууламжийг орж байна. Дархан арьс ширний зах зээлбэр ашиглалтанд орсноор малчтад жил бүр 84 сая долларын орлого нэмэгдэж 14 сая долларын цалингийн сан бий болно гэж тооцолж байна. Гэхдээ өнөөдөр зах зээлбэр барихад шаардлагатай 225 сая долларын 40 гаруй тэрбум төгрөгийг нь хувийн хвшил гаргаж дэд бүтэц цэвэрлэх байгууламжийн ажлаа урагшлуулсан байна. Цаашдаа санхүүгийн асуудлыг шийдвэрлэх чиглэлд улсын хурал дахь хөдөө аж ахуйн хөгжлийг дэмжих, экспортыг нэмэгдүүлэх лобби бүлэг ажиллаж эхэлжээ. Төсвийн алдагдал өндөр байгаа. Дээрээс нь энэ ковид энтертэй энэ үед бол дан ганц төсвийг хараад цох бол үнэхээр боломж байхгүй. Тэгэхээр энэ лобби бүлгийнхэн маань бас ярилцаад энэ тал руу энэ хөгжлийн банк, за мөн одоо гадны зээл тусламж гээд бусад их хөсөрүүдийг бас хамтарч хайж хамгийн гол нь ойрын хугацаанд энэ зохицуулбарыг ажилуулад эхэлчих гэсэн юм зорилго таад ажиллаж байна. Бас миний би санаачилж энэ сая засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг улсын их хурлаар батлахад одоо ажлын байрыг нэмэгдүүлэх, за иргэдийн орлогыг нэмэгдүүлэх, экспортыг нэмэгдүүлэх, эдийн засгт нөлөө үзүүлэх 10 одоо томоохон төслүүдийг одоо санхүүгийн өнөөдөр дэлхийн одоо нийт хэрэгжилж байгаа санхүүгийн бүх одоо арга хэрэгслийг ашиглаж санхүүжүүлье гэж. Манай улсын жилийн экспортын 8.7% хөдөө аж ахуйн бараа бүтээгдэхүүн эзэлдэг юм байна. Хэрвээ дархан арьс ширний зах зээлийн санхүүжилтийн асуудлыг шийдэж бүрэн ашиглалтанд оруулбал манай улс боловсруулсан арьс ширээ Европын зах зээлд гаргаж үн хүргэх боломжтой юм байна.